нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Hexagon. Та хоёроо хоёулаа өрсөлдөг чинь гэхдээ одоо нэг тайзан дээр нэг нэгэндээ одоо бас түгшиг дэм болоод хамтдаа дуйталж дуулах гэж байна. Энэ санаа ер нь хэрхэн яаж гарсан бэ? Энэ санааг ерөнхийдөө бэлдэж байгаа хүмүүсээр багц хүмүүс хоорондоо ярилцаад, багштайгаа ярилцаад, бас хамтрагчтайгаа ярилцаад тэгэл шийдсэнтэй. Тануу жүжигчийн дуунууд нь ерөнхийдөө авч үзэх юм бол ихэвчлэн дүгэтээр дуулсан тийм үү? Дуулсан онцлогтой байт юм билээ. Тэгээ манай Nature Sound төвийн оролцогчид ерөнхийдөө бас ярилцж байгаа тэнд бас онцлогтой байгээд дүгэтүүдийг сонгосон байгаа. Энэ дүгэтүүд манай бол одоо багтсан манай үлзий нэгтүү хоёр манай дуучин ариунагч дэлгэр мөр хоёрын дуулсан шүн дундын бүжиг гэдэг дуу сонгож дуулсан байгаа. Тэгээ ямар ч сан хоёр шавтай хоёр дуушинт амжилт хүсье. Яагаад хамтж орох болсон бэ гэхээр багштайгаа ярилцаад хамт олонтойгоо ярилцаад ер нь нөгөө хоёрдугаар шатны онцлогийг харуулах үүднээс жүжигийн дуу сонгосон байгаа.
тийм гоё болж байна. Сайхан чарагдаж байна. Баярлалаа. Үлцгийн хувьд бол болж байна. Ингэхдээ яаж жоохон асуудалтай болчихлоо. Энэ шатнд байгаагүй л шиг байсан чинь саяных дээр бол сандраад байгаа юм аа. Айхтар Монголч байна. Хөрөхгүй байна. Цөөхөн лаа. Сая тэр жижиглэлт өөрсдөө тэгсэн юм уу? Хүн тавьж гисэн юм уу? Өөрсдөө ярилцж байна. Энэ нөгөө нэг жүжигний киноны дууны онцлог тэр ууграа юмсгал бий болох гэдэг үүднээс таяр бол тгийг бол харин бий болгож чадлаа, босгож чадлаа. Тэгээд тэнцвэр байна. За, 3 дугаар шатн дээр юм бол тэнцвэрч болоогүй байх шүү. Анхаараарай. За, амьдтай сайн битгээрэй. Нэг зүйлийг хэлэхэд энэ хуульч иргэсэн шийдвэр мэрэгчлээсээ би яг үнийг хэлэхэд одоо ингээд урвцсан байна. Нэг жоон тоог юм. Энэ дуул горлогт хитрхийд оролцоод одоо ингээд өөргөө сороод гэх мэтэр л явж байна да. Яагаад хамтж орох болсон бэ гэхээр багштайгаа ярилцаад хамт олонтойгоо ярилцаад ер нь нөгөө 2 дугаар шатны онцлогийг харуулах үүднээс жүжигийн дуу сонгосон байгаа.
сайхан чарагдаж байна. Баярлалаа. Баярлалаа. Үлцгийн хувьд бол болж байна. Ингэхдээ яаж жоохон асуудалтай болчихлоо. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi-г. Та хоёр л хоёулаа өрсөлдөг чинь. Гэхдээ одоо нэг тайзан дээр нэг нэгэндээ одоо бас түгшиг дэм болоод хамтдаа дүйтлж дуулах гэж байна. Энэ санаа ер нь хэрхэн яаж гарсан бэ? Энэ санааг ерөнхийдөө бэлдэж байгаа хүмүүсээр багц хүмүүс хоорондоо ярилцаад, багштайгаа ярилцаад, бас хамтрагчтайгаа ярилцаад тэгэл шийдсэнтэй. Тануу жүжигчийн дуунууд ерөнхийдөө авч үзэх юм бол ихэвчлэн дүгэтээр дуулсан тийм дуусан онцлогтой байт юм билээ. Тэгээ манай Nature Sound төвийн оролцогчдод ерөнхийдөө бас ярилцж байгаа тэнд бас онцлогтой байгээд дүгэтүүдийг сонгосон байгаа. Энэ дүгэтүүд төр манай бол одоо багтсан манай үлзээ нэгтээ хоёр манай бол дуучин ариунагч дэлгэр мөр хоёрын дуусан шүн дундын бүжиг гэдэг дуу сонгож дуулсан байгаа. Тэгээ ямар ч сан хоёр шавтай хоёр дуушинт амжилт хүсье. Thank you.